In 1206, the great Hurultai of all Mongol lords was held at the start of the Onon River to unite Mongol provinces and small tribes into one nation of Mongol statehood. At this Hurultai, Temujin was declared as the great Khan of Mongols and given the name of Chinggis Khan. The first circulation coin of Mongolia was minted during Chinggis Khan's reign. King of Kings, Great Chinggis Khan, Great King, King of Kings, or King were written on the coins minted during his reign. Монголын хамгийн анхны гүлгэний зоосууд одоогоор Чингис хаан маань Хорезмиг байлдан дагуулахаар явж байхдаа гаргасан алтан зоос байдаг. Тэр нь одоо ойролцоогоор 1219-с 1220 онд гаргасан алтан зоос байдаг. Хорезмиг эзлэсний дараа Чингис хаан маань зоосуудыг нэлээд олон янзаар алт мөнгө хүрл хэлбэрээр гаргасан байгаа. Дээрээ дандаа бүгдээрээ хаадны хаад агуулах Чингис хаан, эсвэл агуулах Чингис хаан, эсвэл их хаан, хаадын хаад ч гэдэг нь хаан гэсэн бичгтэй тийм засмуудыг дэлдүүлж байсан. Coins circulated among ancient civilizations that resided in Mongolian territory were found. The archaeologists assume that these coins were used by ancient tribes of Huns, Turks, Uyghurs, and Hittites. During the time of the Mongol Empire, Mongolian rulers issued a number of different coins made from diverse materials such as gold, silver, copper, and bronze. Different types of coins were issued depending on whether or not they were being used by local citizens or residents of cities that had been conquered. Those coins are a valuable part of Mongolia's history. The coins for conquered countries were made with respect, taking into consideration the traditions, cultures, religions, and languages of the local people. Чингис хааныг яг амьд ахуй захтаа дэлдүүлжсэн зоосноо бол дандаа Чингис хааны нэр бичээстэй байдаг. Их хааныг тэнгэр тайлсны дараа их хааны нэрийг хэлхийг цээрлэн ерөөсөө Чингис хааны үеэс эхэл дэлдүүлсэн зоосноодыг нэрийн дуртгаар болсон. Дандаа их хаан, агуу их хаан, хаадын хаад гэсэн төвчлсөн үгээр дандаа нэрлэж явсан. People have hoarded coins for their bullion value for as long as have been minted. However, the collection of coins for their artistic value was a later development. Evidences from the archaeological and historical record of ancient Rome and medieval Mesopotamia indicates the coins were collected and catalogued by scholars and state treasuries. Ромын эцэнт гүрний их хаан тэрэнд бол маш их баялаг цогцолтой байсан гэж ярьдаг. Тэгээд Монголын эцэнт гүрний зоосноуд маань ямар байдлаар цогцолтойчдын гарт олддог вэ гэхдээ зэрэг эртнээс зоос цогцолтой гэдэг бол одоо хүн төрөлхтний соёл тард өмнөд бол байсаар ирсэн зүйл. Дээрэс нь археологийн малтлагаар олдно, зүгээр хээр хөдөө явж ягаад санамсаргүй олдно. Ямар нэгэн байгалийн гамшиг сүйрэл үер ус болоход газар дараа сухаж гаргаж ирнэ. Гих мэдчлэн олон төрлөөр гарч ирнэ. Эзэнт гүрний маань энэ олон зоосноуд бол Монгол нутгаас бол тэр өнгө бараг олдод байдаггүй. Маш цөөн тавтамжтайгаар олддог. Ихэнх нь бол яг тухайн зоос дэлдсэн газар өвөнүүдийн археологийн малтлаг хувь үнийг тодорхойлдог. Маш их гарч ирдэг. In the late 18th century, the treasuries of Mongolian temples and monasteries represented separate independent funds. Besides financing temples and monasteries, the coins were used for daily transactions such as trading, issuing loans, and paying taxes. Мөнгөн дэмжлэгт бол 1911 он буюу Богдхан Монгол улсаас өмнө Монгол улсын нутаг дэвсгэлдээр эргэлж ирсэн мөнгөн дэмжлэгтүүд байгаа. За энэ бол манай үед эдийгээр тэр үед Манчжин улсын харьяанд бол нийт Монгол даяар улс даяараа хэрэглэх мөнгөн дэмжлэг байхгүй байсан ч гэсэн томоохон сүм хийд
болон хутгтын шавнараас одоо зөвхөн өөрийнхөө орон нутгад хэрэглэхээр одоо 1 шар цай, 10 шар цай гэдэг юм уу тийз зэт гэсэн үнэлгээтэй мөнгөний тэмдэгтүүдийг гаргаж ирсэн бол бидний үед одоо хадгалагдж ирсэн байна. За энэ тэмдэгтүүд маань тухайн үедээ бол 150 жилийн өмнө за одоогийн Өмнөгов аймгийн Номгон сум буюу Эхэн загийн хийдэд 1 цэнгийн тийз, Баян Онгор аймагт бол 1 шин сэжигт Номон хааны хүрээнд бол 1 шар цай, 10 шар цай гэсэн үнэлгээтэй. За мөн Ламын гээгэнд бол 5 бөмбөгийн үнэлгээтэй гэсэн ийм одоо цаасан дэвсгэртүүд бол гарч ирсэн байна. За нийслэл хүрээнд болохоор бол 300 зоос болон 50,000 зоосны гэсэн хоёр янзын үнэлгээтэй ийм мөнгөн дэвсгэртүүд гүйлгээнд хэрглэж ирсэн байна. За мөн Завхан аймагт бол одоо 1, 3, 5, 10, 50, 100 зэдийн үнэлгээтэй ийм 6 янзын үнэлгээтэй мөнгөн тэмдэгтүүд хэрглэж байснаас өнөөдөр одоо бид нарт бол 50 зэдийн дэвсгэртэл одоо хадгалагдаж ирсэн байна. During Bogdan's rule, banknotes with values of 10, 25, 50, and 100 Mongolian dollars were issued by the Mongolian government from April 4th to October 20th, 1921, with Mongolian, Russian, and English text printed on them. With the assistance of Soviet Red Army, Mongolians expelled Russian white cards from the country and founded Mongolian People's Republic. After the 1921 revolution, the new government issued 50-cent banknotes and notes for 1, 3, 5, 10, and $25 notes with Mongolian and English text. The new notes were printed in the Soviet Union. За Богданаас дараагийн үеийн хэн хатаа өсгөл яснаас хойш шинэ засгийн газар маань ялцгүй бас мөнгө тэмдэгт хэлж гарах зайлшгүй шаардлагатай болсон. Ингээд зөвлөлт орс улсад хандаж зээлгүйсэд 3.5 сая долларын хэмжээний зээлээр Орсын зээлээр банзингийн доллар гэж хэлэлцдэгтэй анхны одоо манай мөнгө тэмдэгт хэлэлцсэн байгаа. Энэ өөрөө 6 нагналаар бас гарсан. 50 центээс 25 доллар хүртэл. 1-д 3-т 5-т 10-т 25 гэхэд. Тэгээ энэ мөнгө дэвсгэрт маань өөрөө онцлог гүйлгэнд гарч гүйлгэнд ороогүй. Starting in 1925, the same symbol began appearing on banknotes and still appears on Mongolian Tugruk banknotes today. The state's name was changed from the Mongolian People's Republic to Mongolia in 1992 under the new constitution. А үлжийн хэлтэй нууцтай орц бас захиалж хэлсэн байгаа. 1-т, 2-т, 5-т, 10, 25, 50, 100 гэсэн 7 номиналаар энэ үлгэн төгтөлд хэлэлцэж гарч ирээд үлгэнд орсон байгаа. Энэ 21 оны данцгийн доллар яг хүлгэнд ороогүй болохоор ерөнхийдөө бусад мөнгөнүүдтэй харьцуулах юм бол дандаа шинэ хадгалагдсан байдаг. 25 оноос хойш одоо 31, 39 он гэдэг мөнгөнүүд бол энэ нэлээд хүлгэнд орсон тий. Шинэ гүйлгэнд ороагүй мөнгө болж байгаа бол маш их хөндрөлттэй. Тэгэхээр гүйлгэнд орсон байх болохоор. Скватер зэнжний хөрөг маань бол 39 оноос мөнгө тэмдэгтээр гарч ирсэн байгаа. За тэгээд 39 оны мөнгө тэмдэгт маань ер нь бол ховор байдаг шалтгаан нь 41 онд 40 оны үндсэн хуулиараа тэгээд мөнгө кирилл үсгэж хийсэнтэй холбоотой мөнгөө шинжилээд дахин шинжилээд гарах болсон. Тэгээд 39 оны төсөлт нь үндэ онцлоо ерөнхийдөө ховордоо байдаг. Хоёр хүн жил болоод шинэ мөнгөний нэвсгэрт орсон болохоор тэгээд 41 он дээр мөн Скватер зэнжний хөрөг байгаа. А 39 он 41 оны мөнгө тэмдэгт бол энэ нууцлалгүй хэрэгжсэн байдаг. Болохоор бас эргээд нууцлалтаа болоод одоо өнөө хүртэл дандаа нууцлалтаа шинэ юм аа.
Banknotes of 1, 5, 10, 20, 50, 100, 500, and 1,000 MNT were issued then, with 5,000 MNT notes issued in 1994, the 10,000 note in 1995, and the 20,000 note in 2006. Одоо Монгол банкнаас эрхлэн гаргасан хамгийн анхны зорилт нь 1950 оны бүгднийн Монгол Улс төрийн 50 жил зориулсан алтан зоос, алт мөнгөн зоос байгаа. Түүнээс хойш одоо үеийн хөртлөлт одоо сүүгчлсэн зүйлээр хийж байна. Тэмдэглэлтэй зүйлээр хийсэн байгаа. Спортын зүйлээр хийсэн байгаа. Бас тусгатай хүүхдийн яаж жийлнэ гэдэг нь хэрэгцээ зоос болох юм шиг байна. Хамгийн хөгжсөн зоос гэдэг нь одоо манай ерөнхийлөгчдөөр хэлсэн зоос байгаа. Монголын дурсгалын 200 гарна гүйлгээний гадаад Монголын 3000 гарна зоос болсон байгаа. Энд байгаа хамгийн алдартай зоос бол манай нохоо зэг хэмээх зоос. Энэ бол coin investor гэсэн Textation One-ийн coin investor хэмээх компанид үйлдвэрлэсэн нохоо зэг гүйлгээний зоос байгаа. Энэ зоос бол 2007 онд дэлхийн шилдэг зоос 10 зоосын нэг болсон байгаа. Монгол улс маань 0.5 грамаас 3 кг мөнгөн зоос хийсэн байдаг. Үүнээс энэ үзэсгэлэнд 3 кг-ийн мөнгөн зоос 5 шилгэр гарсан байгаа. А энэ хүү зоос минь өөрө тодорхой хэмжээ гүйлгээнд гараад иргэд татгалзаад устгалд орсон байдаг. Шалтгаан нь гэвэл худалдаа авч хаансан учраас металын өөр зүйл ашиглаад эргүүлээ татсан байгаа. Одоо энэ заасан Монгол улсын заасан мөнгөний тэмдэгтийн түүх гэдэг нь Монгол улсын тусаар тогтнол Монгол улсын түүхтэй салшгүй холбоотой байдаг. За дэлхийн улс орнуудын хувьд бол заасан мөнгө сонгогчдод Монгол улсын заасан мөнгө бол маш ариун баялаг түүхтэй учраас тэдний анхаарлыг бол маш их татдаг. Тэгэхээр бид нэр одоо манай хүүхд залуучууд бид нар өөрөө заасан мөнгө тэмдэгтийн цуглуул тэрний түүхийг судлах гэдэг бол нөгөө талаараа Монгол улсын түүхийг судлаж мөн тэрнийг өв боломжлаад хадгалж үлдчихэж байгаа гэсэн. Ийм сайхан төвхтэй шүү дээ.